Ороймтрог үзэгчтэй Синий телевизийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдөр манай мэдээллийн хөтөлбөрөөр сонгуулийн 26 дээр нэмэх 50 тогтолцоо нь эмэгтэйчүүд улсын хурал сонгогдох боломжийг хязгаарладаг. Энэ бол бас нөгөө баталгаагүй байдал руу орох нөхцөл бол бас бэлтгэсэн байна. Эрүүл мэндэд анхаарч уулан далахдаг иргэддээ зориулж нийтийн тээврийн шинэ чиглэл гаргах харууллаа. Өдөрт 1600 орчим зорчиг зорчих юм байна гэсэн судалгаа гарсны үдэн дээрээс шинээр чиглэл нэгээр одоо ингээд төлөвлөд ажиллаж байна. Эцэг эхчүүд хүүхэддээ төрөл бүрийн амттан авч өгдөг нь шүд цоорох цаашлаад сахарын өвчтөй болох эрсдлийг үүсгэдэг гэдгийг эмчнэр хэлж байна. Мэдлэг хандлага байгаа мөртлөө дадал ерөөсөө байдаггүй юм байна. Тийм учраас хүүхдийн шүдний өвчтөд олигтой сансан хэмжээнд бол буурч чадахгүй байгаа. Эдгээр улмасад мэдээллийн дэлгэрэнгийг үзэж та бүхэн өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр үзэх боломжтой. Тэгэхээр улсын хурлаар хэлэлцэж байгаа сонгуулийн тухай хуулинд анхаарал татах бас нэгэн асуудал тусгагдаад байна. Тухайлбал гэмт хэрэгтнүүдийг халдашгүй дархан ирэхээр хамгаалуулах боломжтой гэж хэлж болохоор нэгэн зүйл заалт тусгагдсан нь эрүүгийн хариуцлага хүлээж байгаа хүн нэр дэвшихийг хориглосон байна. За үүнээс харахад одоогийн шалгагдаж байгаа гишүүд бүгд эх 2020 онд нэр дэвших боломжтой болж байна гэсэн үг юм. Одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа сонгуулийн тухай хуулийн 26-гийн 4-2-д ял шийтгүүлж байгаагүй эсвэл ял шийтгүүлж байсан боловч эрүүгийн хуулийн 78-2, 78-3 заасны дагав ялгүй болсон буюу ялгүй тооцсон байх шаардлагыг хангасан хүн сонгуульд нэрээ дэвшүүлэх боломжтой байдаг эргэцэн орчин байгаа юм. Тэгвэл одоо хэлцэж байгаа сонгуулийн тухай хуулийн төслийн 37-д эрүүгийн хариуцлага хүлээж байгаа хүн нэр дэвших хориглоно гэж заажээ. Товчхондоо хоригдож ял идлээгүй нийтэд тустай ажил ялгүй нийтэд тустай ажил хийх ялгүй тэнсэн харгалзах ялгүй бол сонгуульд нэр дэвших бүрэн боломжтой гэсэн үг юм. Гин буруутайг тогтоох нь шүүхээр л тогтоогдсон шүү дээ. Тэгэхээр шүүхээр тогтоогдоогүй байхад бол гин буруутай итгэдэг гэж үзэж бидэнд болохгүй үстэй. Монгол улсад одоо би хуулийн засаглал байдаг гэж ойлгодог шүү дээ. Тийм ээ. Бүхэл юм шүүхийн шийдвэрээр л тогтоогдох ёстой. Гэмт хэрэгт шалгагдж байгаа хүмүүсийн гин буруу шүүх тогтоогоогүй учраас нэр дэвшиг эрхийг нь хааж болохгүй гэж улс төрчид тайлбарладаг. Энэ тайлбараар шудраг ёс хуулийн засаглалаа улантаа гიშгдэхэд болно. За учир нь өнөөдрийн байдлаар улсын хурлын 7 гишүүн эрүүгийн хэрэгт ялдагтагчаар татагдан шалгагдж байгаа. Прокурорын ерхий газраас 5 гишүүнийг дархан эрхийг цуцалж шалгах хүсэлтийг тавьсан ч улсын хурал хамгаалаад үлдсэн. За улмаар хууль хяналтын байгууллага эрхэм гишүүдийг бүрэн шалгаж чадахгүй гар мухардаад байгаа нь бодит үнэн. За тэгвэл эрүүгийн хэрэгт холбогдсон эдгээр хүмүүс дахиад 4 жилийн хугацаанд халдшгүй дархан эрхийн ард нуугдах боломжтой хуулийн төсөл өргөн баригджээ гэвэл хэлцдэггүй болжээ. Ингэснээр үйлцэн гэмт хэргийг нөхөн хилц хугацаа дуусч хариуцлагаас мултрах эрсдэл байгаа юм. Улс төрийн нам сонгуульд одоо ялнаа гэж тооцож байгаа бол одоо гэдэг хамгийн өндөр рейтингтэй ард иргэдийн сонгогчдын дунд хамгийн өндөр одоо итгэл хүлээсэн ийм хүмүүсээс сонгуульд би уйдаг гэж ойлгож байгаа шүү дээ. Одоо тийм ээ мороор ярих юм бол уйдаг гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар нэрэн сэвчсэн, рейтинг нь унсан энэ нэр дэвшигчнэр арах юм бол тэр улс төрийн нам бол эзэж амжилтанд хүрэхгүй шүү дээ. Мөн шүүхээр шийтгүүлээд ялаа эдэлчихсэн хүн сонгуульд нэр дэвших эрх нь нээлттэй байгаа. За уг нь өмнө нь авилга албан тушаалын хэрэгт холбогдож байсан хүнийг нэр дэвшүүлэхгүй байх ёстой гэдгийг зарим гишүүд хэлж байна. Яагаад авилга албан тушаалын гэмт хэрэгт ял эдэлсэн хүн нэр дэвших хэрэггүй гэхээр тэр хүн яагаад заавалчгүй авилга албан тушаалын гэмт хэрэгт холбогдож байгаа. Тэр нь тогтоогдчиход шүүхээр ял зэмээ авчаад яагаад заавал их хурл хууль тогтоох байгууллагад төрийн эрх барих дээд байгууллагад яагаад заавал сонгогдох гэдэг. Яагаад заавал тэр хүн дахиж хууль тогтоох гэдэг. Тэр хүн хийх ёстой зөндөө ажил биш шүү дээ. Тэр хүн дээрээ өөр удирдлагатай ажил хийж болно шүү дээ. Удирдлага нь хяналт тавиад тэрийг засан улам одоо нийгэмчилж хүмүүжүүлээд гэтэл тийм нөхцөл байдлыг оруулж ийн гэдэг бол өөрөө одоо маш буруу тогтолцоо л доо. Одоогийн 76 гишүүний талаас илүү хувь нь авилга албан тушаалын хэрэгт холбогдсон 7 гишүүн ялагдагчаар татсан 5 гишүүний бүрэн эрхийн асуудал яригдж байгаа парламентын гишүүд өөрсдөө зориулсан хуулийн заалтуудыг тусгасан сонгуулийн хуулийн төслийг өргөн барьж ирэхэд хэлцдэггүй байна. Эрх баригч нам 2020 оны улсын хурлын сонгуулийг 26 дараа нэмэх нь 50 тогтолцоогоор явуулахар ярьж байна. Энэхүү тогтолцоо нь парламентод эмэгтэйчүүдийг гарч ирэхэд хязгаарладаг тогтолцоо. За учир нь жагсаалтанд намын олон сонгогдсон эрэгтэй гишүүд нэрсээ жагсаадаг бол эмэгтэйчүүд хамгийн сүүл хэсэгт бичигддэг нь нөлөөлдөг байна. За Монгол улсын түүхэнд хамгийн бага эмэгтэй гишүүд сонгогдсон парламент бол
2008 он байсан. 76 гишүүнээс их хурлын гишүүн Арвин, оюун хорл гэсэн 3 эмэгтэй гишүүн байсан. За нийт гишүүдийн 3.9%-ийг л эзэлж байсан гэсэн үг юм. 2012 онд 10, 2016 онд 11 эмэгтэй гишүүд сонгогдсон ч энэ нь нийт хүн амын 51%-ийг эзэлдэг эмэгтэйчүүдийн улс төр дэх оролцоо хангалтгүй байгаамаа. За хэдийгээр 2015 онд сонгуулийн хуульд нэр дэвшигчдийн 30% нь эмэгтэйчүүд байна гэж заасан. За энэ өнгөрсөн сонгуулиас 10%-аар нэмэгдсэн боловч энэ хэмжээгээр эмэгтэй гишүүдийн тоо нэмэгдэнэ гэсэн үг биш юм а. За эмэгтэй хүн шийдвэр гаргах төвшөнд олон байх тусмаа нийгэм хүн ам руу чиглэсэн зөөлөн бодлого явуулдаг гэж үздэгч манай улс төрчид эмэгтэйчүүдийн оролцоог хангах тал дээр хойрох ханддаг. За энэ удаагийн эрх баригчдын оруулж ирж байгаа сонгуулийн 26-50 тогтолцоо нь эмэгтэйчүүд парламентод олон сонгогдоход хязгаарлалт тогтоох тогтолцоо юм а. Одоогийн сонгуулийн хуулиар бол ямар ч байсан нэг хүүсийн төлөөлөл бол 20%-аас доошгүй гэж байж байгаа. Энэ зөвхөн эмэгтэйч биш. Ер нь 2 хүүсийн тухайд ярьсан дорсон юм заалт байгаа. Тэгэхээр 26 жагсаалтанд эмэгтэйчүүд хэд орох вэ? Яаж эмэгтэйчүүдэд ирэмблэх вэ гэхээр дахиад улс төрийн намуудын доторх дүрм нэр дэвшүүлэхтэй баримтлах журмаас хамаарахаар болчихж байгаа. Тэгэхээр урд өмнөх түүхүүдийг харахад бол одоо хувь тэнцэлсэн буюу энэ нам одоо жагсаалтаар нэр дэвшүүлж идэг профессионалын тогтолцооны үед бол эмэгтэйчүүд бага орж ирж ирсэн. Та бүхэн санаж байгаах. Намаас нэг л хүн эмэгтэй орж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол бас нөгөө баталгаагүй байдал руу орох нөхцөл бол бас бүрдсэн байна. 26-50 тогтолцоо нь олонний танил тодруулж хэлбэл популист амлалтаар гаршсан улс төрчдөд хамгийн авшигтай хувилбар юм. Тэд өөрсдийн нэрийг 26-гийн ихэнд бичүүлж жагсаалтын ард нуугдаж орж ирдэг бол эмэгтэйчүүд жагсаалтын 20-оос хойш бичигддэг учраас эмэгтэй гишүүд сонгогдох боломж хомс гэдгийг ч гишүүдгэлж байсан юм. Хин ихний арга байх уу? За магадгүй эмэгтэйчүүд болоод залуучууд бол энэ бол маш одоо хомс боломжийг бол олгоно. Олон жагсаалтанд орох боломжоор магадгүй хамгийн хойно 20-оос 25-ийн хойно ч гэх юм ийм л нөхцөл байдал үүснэ бодит байдал дээр тийм. Тэгэхээр энэ бол нэг талаасаа тухайн тэр эрх ашигын ирэмт талаас бол зарчмын буруу асуудал. Шийдвэр гаргах төвшин тэр дундаа хууль тогтоох дэд байгууллагад эмэгтэйчүүд олон байх тусмаа хүн ам руу чиглэсэн шийдвэрийг гаргадаг. Иймээс парламентэд олон эмэгтэй гишүүнийг гаргахад 26-50 хувилбар тэвч оновчтой биш, өөрөөр хэлбэл боломж хомс байдгийг судлаачид хэлж байгаа юм. Хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийг хувааж авсан гэх хэрэгт улсын хурлын 10 гаруй гишүүнээр холбогдсон. За үүнээс 6 нь эмэгтэй гишүүд байсан бол үлдсэн 7 гишүүний нэр мөн ил боллоо. Хин гэдэг гишүүд хөтөлбөр эрхлэлтийн мөнгийг хувааж авсан талаарх мэдээллийг одоо үзүүлье. Ажилгүй иргэдийг дэмжих зорилготой хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийг эрх мэдэл албан тушаалын байдлаар уруулан ашигласан хэрэгээр номтой баяр сайд асан болоод холбогдох албан тушаал тунгуудыг авилгатаа тэмцэх газар шалгаж байгаа. За энэхүү хэрэгт 6 эмэгтэй гишүүн холбогдсон талаар хэвлэлүүд мэдээж байсан бол дахин 7 гишүүний нэрийг өдөр тутмын үндэсний шуудан сонин нэрлэлээ. Тус сонин нэрлснээр Хаян Хэрваа гишүүн 150 сая төгрөг, Элдв Очир гишүүн 100 сая төгрөг. За харин улсын хурлын гишүүн Номтой баяр 200 сая төгрөг, Тэмүүлэн гишүүн 110 сая төгрөг, Сүхбат 150 сая төгрөг, Хүрлбаатар гишүүн 150 сая төгрөг, улсын хурлын гишүүн Байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэранбат 158 сая төгрөгийн зээлийг хөтөлбөрийн эрхлэлтийг дэмжих сангаас зээл авч аль эсвэл хэнийг нь нөлөөлсөн байж болжгүй гэх хэрэгт холбогджээ. За дээрх гишүүдээс бид тайлбар авлаа. Миний хувьд бол одоо тэр хөтөлбөр эрхлэлтийн сангаас авсан зээл мэйл гэж юм байхгүй. Намайг одоо тэр авилгатай тэмцэх газар мандраас асууж давуулсан юм байхгүй. Одоо бол тэгээд энэ сони хэвлэлүүдээр гарч байгаа юм бол арай хэрэг сэтэрч байна. Хүний нэр төр талдж байна гэж би үзэж байна. Яг үннээ хэлэхэд одоо хэрвээ үнэхээр одоо яг би тэр хөтөлбөр эрхлэлтийн сангаас өөрийн биеэр очиод одоо миний байдаг компаниудын зүгээс зээлгүй авсан байдаг бол тэрийг олон түмэнд ил одоо мэдээлээ. Хаян Хэрваа гэдэг хүний эзэмшлийн ийм компани одоо ингэ зээл авчижээ гэдэг юм мэдээлэх ёстой. Үгүй тийм байхгүй жаа. Хууль зөрчлийн асуудал дээр бол гишүүд бол хатуу байр суурьтай л байх ёстой шүү дээ. Хууль зөрчөөд тэгээд одоо дэмжлэг үзүүлэх асуудал байхгүй шүү дээ. Хууль номын хүрээнд бол тойргийнхаа ард иргэдийн бизнесийн үйл ажиллагааг дэмжих юм байлгүй л яах вэ? Би зээл авах тийм одоо субъект болж чадах өнөөдөр гэдгийг бодоод үзээч. Улсын их хурлын гишүүн болж тангараг өргөснөөр би хувийн аж ахуй бизнесийн ажилласаа бол татгалцсан шүү дээ. Тэгэхээр наад одоо нэг гүтгсэн, хардсан энэ байдлаар нь та нар эцэслэн
яг тогтоож ижил асуугач. Ер нь тойргийн ард иргэд одоо аж ахуйн нэгжүүд хүсэлт гаргах юм бол би дэмжиж өгж явуулах тийм үүрэгтэй. Тий. Энэ хүний ажлыг одоо судалж үзээд дэмжиж өгнө гэсэн. Ингээд цааш нь над дээр одоо жишээ нь хүсэлт тийм бичиг аль бичиг ирэх юм бол бид энэ хариуг өгөх ёстой. Тий. Тэр зээл нь одоо бүтсэн юм уу гэдгийг мэдэхгүй байна. Гишүүдийн зүгээс сонгогдсон тойргийн иргэдээс зээл авахд дэмжиж өгөөч гэх хүсэлт ирдэг. Энэ хүсэлтийн дагуу дамжих бичиг хийж өгдөг. Гэхдээ өөрөө зээл авч бусдад зээл авахд нөлөөлсөн зүйл байхгүй гэж тайлбарлаж байна. Хөтөлбөрийн эрхлэлтийг дэмжих сангийн зээлийг ажилгүйдлийг бууруулах зорилгоор орлогогүй хөгжлийн бэрхшээлтэй гэх мэт эмзэг давхрахыг хүмүүсийг төр халамжлах бус тэднийг өрхийн болон хуваарай хөтөлбөрийн эрхлэх, хоршоо байгуулах, бичил аж ахуй эрхлэх, за гарааны бизнесийг дэмжих цөм алтай айлыг малжуулах зорилгоор иргэн аж ахуй нэгжид 3-аас 20 сая төгрөг хүртэлх зээлийг олгодог байна. Гэтэл эрхэм гишүүд танил талдаа зээлийг нь олгосон байж болжшгүй хэрэг инхүү шалгагдаж байгаа байна. Одоо өнөөдөр улс орон дөрөнсөн онцлог мэдээллээс багцлаа үргэе. Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх 2019 оны 12 дугаар сарын 5-ны өдөр Сочи хотноо Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин бараалхлаа. Тэд сүүлийн 3 сарын хугацаанд 2 дахь удаага уулзаж байгаа нь уулзалтын үеэр хий дамжуулах хоолойг Монгол Улсын нутаг дэвсгэрээр дайруулах төслийг эхлэхээр тохиролцлоо. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин төслийг хэрэгжүүлэхэд улс төрийн зүгээс ямар ч саад байхгүй гэж хэллээ. Хий дамжуулах хоолойг Монгол Улсын нутаг дэвсгэрээр дайруулах талаар олон жил яригдсан ч ажил хэрэг болоогүй байсныг ийхүү эцэслэж хоёр тал санан бичиг байгуулсан юм. Дэлхийн мисийн тэмцээнд эх орноо төлөөлөн мисс Цэвэлма Английн Лондон хотод зохион байгуулагдаж байгаа 69 дахь удаагийн тэмцээнд оролцож байна. За тэрээр дэлхийд дахинд Монгол улсынхаа нэрсийг дуурсгаж яваа алдарт хүү хамтлагийн юу дууны ая дээр Монгол морин хуур хөөми Монгол үжигийн хослсон үзүүлбэрийг үзүүлэн авиасын шалгаруулалтанд Монгол улс шилдэг 20 орны тоонд багтсан байна. Түүний энэхүү үзүүлбэрийг бэлтгэхэд хүү хамтлагийн продюсер Даш Тундаг ая ашиглах зөвшөөрлийг олгож бүжгийг Монгол улсын авиач жүжигчин одон туяа дэглэж хөөмөж соёлын тэргүүний ажилтан ундрмаа морин хуурч соёлын тэргүүний ажилтан буян аривжих нар хамтран ажилласан байна. Мөн олон нийтийн санал асуулгаар Монгол улс нийт 140 орноос Мексик балав гэсэн улсуудын дараагаар 3 дугаар байранд www.missworld.com сайтын санал асуулгаар эхний 8 дугаар байранд явж байгаа юм байна. Улс орон даяар мал тоолгын ажил маргааш буюу 12 дугаар сарын 7-нд эхэлнэ. За нийт 10 хоног хүртэл үргэлжлэх мал тоолгоор мал сүргээс гадна тэжээвэр амьтад хашаа, худаг, тэжээлийн цэгийн тооллох нэгэн зэрэг болох юм а. Энэ онд улсын хэмжээнд нийт 19.2 сая мал төлөж 18.2 сар толгой төл хүлээн авсан. Аймаг орон нутгаас авсан мэдээлэлээр 2018-аас 2019 оны өвөл хавар улсын хэмжээнд 69 сая толгой мал өвлжиж хаваржих төлөвтэй байна. Энэ оны жилийн эцсийн мал тоолгыг бүх шатны мэргэжлийн байгууллагатай хамтран зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Автозам ашиглалтын төлбөрийг эх оны 1 сараас 5 дахин нэмэхээр болсон нь иргэд бохимдох том шалтгаан болж байна. Хураамжаас төвлөрсөн 73 тэрбум төгрөгийг автозам засвар тогтчлолтод зарцуулна гэж байгаа боловч төсвийн задаргааг одоо хүртэл олон нийтэд ил тод болгоогүй байна. Энэ талаар нийслэлийн автозамын хөгжлийн газрын орлогчоос бид тодрууллаа. Угтаа бол төвлөрсөн хураамжаас замын хаашлагад тэдэн тэрбум, зам нөхөж засахад тэдэн тэрбум, ус зайлуулах шугам хоолойд тэдийг гээд наривчилсан төлөвлөгөө гаргаж иргэдэд ил тод мэдээлэх нь чухлаа. Иргэд олон нийтийн хардаж байгаа шалтгаан нь ямар нэг төсвийн задаргаагүй, бүрхэг, судалгаанд үндэслээгүй, сонгуулийн төлбөрөө бүрдүүлж байгаа нэг хэлбэр гэж үзэж байгаамаа. Харин нийслэлийн автозамын хөгжлийн газрын орлогч таргаас тодруулахад иргэдэд ердөө 275 төгрөг төлөөд нийслэлийн автозамаар чөлөөтэй зорчих боломжоор хангасан гэж хаанх тайлбарыг өгч байсан юм а. Энэ хураамжийг одоо яагаад яаж нэхэр задаргааны хувьд ярихад бол үндсэндээ бол автомашин тээврийн хэрэгсэл эзэмшигчд маань өдрийн одоо 275 төгрөг 76 төгрөг төлөөд Улаанбаатар хотын бүх замаар одоо зорчих боломж нь бүрдэж байгаа. Тэгээд ингээд зорчоод явъя гэхээр нөгөө эвдрэлтэй гэмтэлтэй замууд маань одоо яг 100% бүрийн хэмжээгээр ингээд засагдаж чадахгүй байдалд хүрээд идэг. Өмнө нь жилд 35 тэрбум төгрөгөөр замын сангийн хөрөнгө нэрээр хуримтлагддаг байсан. Гэвч өөр олон их үүсвэрээс бүрддэг учраас бүгдийг нь зам засахад зарцуулж болдоггүй гэдгийг хэлж байсан юм а. Автозам ашигласны төлбөрийг 5 дахин нэмэх нь тодорхой болсон. Одоо зөвхөн тогтоол гарахыг хүлээж байгаа.
Тэд иргэд олон нийтийн шинэ жилийн баяраа тэмдэглэж анхаарал сулрах үед нь тогтоолыг батлахаар зэхэж байна. Улмаар бид 100 мянган төгрөгөөс дээш хураамжийг төлөхөөсөөр аргагүй байдалд орох эрсдэл үүсэж байна. Яг нь ерөнхийдөө замын сан маань өөрөө зөвхөн энэ хураамжаас бүрддэг л дээ. Одоо чинь төлбөртэй зогсоол гэж байж гин тийм ээ. За товчоодудаас орж байгаа мөнгө хураамж гэдэг ингээд байж гин. Энэ бол ингээд хуримтлагдчихаа. Тэгээ хуримтлагдаад одоо нэг жилдээ хамгийн багадаа одоо нэг 35 орчим тэрбум төгрөгөөр одоо жилд ингээд батлагдчихаа. Зам засахад мөнгө хүрэлцдэггүй хэрнээ нийслэлийн иргэдийн аз жаргалын индексийг тогтооход 3 тэрбум, нийслэлийн 380 жилийн ойг тэмдэглэхэд 2 тэрбум зэргээр зардал ихтэй үр дүнгүй ажил хийсээр байгаамаа. 2016 онд авто зам ашигласны төлбөр хураамж 11.4 тэрбум төгрөг байсан бол 2020 оноос эхлэн хамгийн багадаа 73.4 тэрбум төгрөг болтлоо өсгөнэ. Татвар, шимтгэл, төлбөр хураамж нэмэхгүй гэсэн ардын намын амлалт нэг ийм байдалтай л хэрэгжиж байгаамаа. Явган алхалт хийж эрүүл мэндэд анхаардаг иргэдийг дэмжиж нийтийн тээврийн шин чиглэл гаргахаар боллоо. Тодорхойлбол Төв намын сангаас зайсан чиглэлд Богдхан уул руу алхдаг иргэдэд автобус үйлчилгээ үзүүлэхэр болж байна. Энэ сарда багтаан тус ажлыг хэрэгжүүлэх тав гарлаа. Нийслэлийн иргэд эрүүл мэндэд анхаарч дасгал хөдөлгөөн амьдралын зөв хэвшилт тэмүүлэх нь илбэгшиж байна. Тэр дундаа ууланд алхахаар Богдхан уулыг зорих иргэдийн тоо жил өрөх тусам нэмэгцээр байгаа. Ялангуяа амралтын өдрөөр Хамбогд амралтаас дээш ууланд алхах иргэдийн урт цуваа үүсэж байна. Иргэдийн хувьд агаарын бохирдол, элдв эрүүл мэндэд хортой гач нөлөөнөөс хол байж ангид байх зорилгоор ийхүү эрүүл мэндэд анхаарч байгаа асуудлыг нийтийн тээврийн үйлчилгээний газраас Улсын Төв намын сангаас зайсан чиглэлд 4 том аврын автобус үйлчилгээ нэвтрэхэр боллоо. Энэ ажлыг нийслэлийн тэргүүлэгчид дэмжсэн байна. Цэцэг үний оргил руу одоо алхдаг энэ алхах байдлууд нэлээд нэмэгдсэн. За тэгээд тэнд нөгөө тийш очихдоо иргэд дандаа хувийн автомашинтайгаа очиж тэнд байгаа зогсоолын хэмжээ дамжаатай учраас хүрэлцээ муутай байдаг учраас тэнд одоо юу гэдэг зогсоол олдохгүй байх энэ ийм бэрхшээл байгаа учраас ер нь бол нийтийн тээврээр ингээд үйлчлэх юм бол илүү олон хүнд одоо хүргэх ийм боломж байна гэж ингэж харж энэ чиглэлээр иргэдийн хурлаас өөрөг өгсөн. Гэхдээ шийдэх ёстой тулгамдсан асуудлууд байгаа. Шинэ чиглэлийн автобусны эцсийн зогсоолыг албан ёсоор эцэслэн тогтоох. За мөн алхагчдад шаардлагатай ариун цэврийн байгууламж, хогийн сав зэрэг асуудлыг бодитоор шийдэх шаардлагатайг хэлж байсан юм. За энэ бол иргэдээс бол ер нь бол маш хэмжээний санал бол ирдэг. Энэ амралтын Богдхан уул руу бол одоо шинээр чиглэнэ гэжээгээд үүнээс гарсан иргэдийн ирсэн санал хүслийн дагуу манайх судалгаагаа хийгээд ер нь бол одоо өдөрт 1600 орчим зорчих юм байна гэсэн судалгаа гарсны үдэн дээрээс шинээр чиглэл нэгээр одоо ингээд төлөвлөд ажиллаж байна. Цаашид зөвхөн Хамбогд амралтын газраас ууланд алхах чиглэлд зориулж автобус гаргахаас илүү Богдхан уул руу алхдаг бусад амуудад нийтийн тээврийн чиглэл гаргах зорилгыг судалж үзэхийг хэлж байсан юм а. Жишээ нь Түр хурхын ам буюу Хонхроос, Sky Resort-оос, Манцуушрын хийдээс, Ярамгийн зам буюу Viva City хотхоноос ууланд алхдаг иргэдэд хурж үйлчлэх зэрэгээр анхаарал хандуулах нь чухал байна. Өнөөдрийн байдлаар тоосоо судалгаа гаргаснаар нийтийн тээврийн автобус үйлчилгээ явж эхэлбэл дунджаар 1600 орчим иргэн зорчих тоо гарчээ. Аврах албаныхан эрхээс өмнө бэртэж гэмтсэн хүнд анхны шаардлагатай тусламж үзүүлэх чадвартай байх нь хүний амь насыг аврахад шийдвэрлэх үүрэг гүйцэтгэдэг. Энэ ч үүднээс өнөөдөр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс анхны тусламжийн мэдлэг чадварыг эзэмшүүлэх сургалтыг зохион байгууллаа. Анхны тусламж гэдэг нь альва осол гэмтэл биеийн болон сэтгэл зүйн гэмтийн хямрал, өвчлөлийн үед мэрэгжлийн эмчирч эсвэл эмнэлгийн байгууллагад хүргэж мэрэгжлийн тусламж үзүүлэхээс өмнө гарын доорх материал ашиглаж цаг алдахгүйгээр өөртөө болон бусад хүнд үзүүлж байгаа тусламжийг хэлдэг. Тусламжийг цаг алдахгүй зөв аргаар үзүүлэх нь хүний амь насыг аврах гол алхам болдог. Тиймээс хүн бүр анхны тусламжийн зохих мэдлэгтэй байх хэрэгтэй. Ингэснээр та осолд өртсөн хэн нэгний амь насыг аврах боломжтой гэсэн үг юм. Эмнэлгийн байгууллага эмнэлгийн тусламж ирэхээс өмнө яаралтай тусламжийг өөртөө болон ажид байгаа хэн нэгэндээ яаралтай цаг алдалгүй үзүүлэхэд ерөөхдөө сургалтаа. Тэр одоо чадварыг иргэнд олон жолооны завцургуулуудын багш нарт ерөөхдөө энэ чадварыг суулгахад ерөөхдөө оршиж байгаа.
Осол гарсан үед иргэд анхны тусламж үзүүлэхээс айхаас гадна хэрэгт орно гэсэн хандлага их гардаг. Тэгвэл цагдаа болон эмнэлэг ирэхээс өмнө та анхны тусламжийг мэдлэгтэй бол тухайн хүнд туслах боломжтой гэдгийг мэргэжлийн хүмүүс хэлж байна. Нийгмийн амьдралын өнөөгийн нөхцөлд эмнэлгийн анхны тусламж нь хүмүүсийн амь насыг аврах шийдвэрлэгч хүчин зүйлсийн нэг хэвээр байсаар байна. Тиймдээ ч бидний хинэн ч аврах албаныхныг ирэхээс өмнө бэлтгэж гэмтсэн хүнд анхны тусламжтай тусламж үзүүлэх чадвартай байх хэрэгтэй юм байна. Зам тээврийн ослын үед унаасаа иргэд маань эхлээд юу хийхээ мэддэг. Тухайн хүнийг одоо тухайн хүн амьсгалаад амьд байгаад идэг. Тэгэхээр тухайн хүнд яг ямар анхан шатны тусламжийн аргамжийг авахаа мэдэхгүй байгаа улмаас тухайн хүнийд одоо амь насаа алдах тийм ээ. Тэр мөн одоо таны хэлдгэр мөн одоо өөрөөсөө зам тээврийн ослыг бас нэг буруу үйлдэл хийснээс бол энэ хүнийг одоо гэмтээчгүй бэртээчгүй тийм ээ. Бас өөрөө хэрэг толбогдчихгүй гэсэн. Энэ бол хамгийн буруу үйлдэл тийм ээ. Тэгэхээр та тухайн үнийг түргэн тусламжийн тухайн машин эрсүүл цагтаа ирэхээс өмнө тухайн хүнд анхан шатны тусламж үзүүлж тэснэр тухайн хүний амь насыг тийм ээ аврах энэ бүрэн боломж байдаг. Монгол улс одоо Улаанбаатар хотод болон хөдөөр нутгийн замд бол зам тээврийн осол маш ихээр бүртгэгддэг. Эдгээрд нь болохоор мөн бага насны хүүхдүүд мөн зорчигч жолооч нар бол амь насаа алдаж байна. Эдгээр нь бол одоо яг анхан шатны тусламжийг хэрвээ үзүүлж чадхаар бол эдгээр хүмүүсийн амь насыг бас мөн аврах юм хамгаалах юм боломжтой байдаг. Өнөөдрийн сургалтанд авто сургуулийн сонсогчид болон автын багш нар гээд нийтдээ 170 гаруй хүн хамрагдсан байна. Хүүхдийн шүдний цоорол нь 200 гаруй халдварт өвчнөөс суурь шалтгаан болдог. Тиймээс хүүхдийн шүдийг тогтмол угааж байх хэрэгтэй. Улсын хэмжээнд эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр энэ оноос хэрэгжиж эхэлсэн. Энэ хүрээнд өнөөдөр нийслэлийн хүүхдийн шүд угаалтын тэмцээн зохион байгуулагдсан байна. Бага насны хүүхдүүдийн дунд шүд цоорох хөвчлөл нэмэгдэх хандлагатай байна. Учир нь баяр болгоноор эцэг эхчүүд хүүхдтэй төрөл бүрийн амттан авч өгдөг нь шүд цоорох чаашлаад сахарын өвчтөд болох эрсдлийг үүсгэдэг гэдгийг эмчнэр хэлж байсан юм а. Шүд угаах тухай мэдээлэл нь том баг галтгүй бүгдэд байдаг ч хэрэгжүүлэх дадлал нь тутмаг байдаг. Тиймээс шүд угаах дадлыг нэмэгдүүлэх, эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор нийслэлийн хүүхдийн шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээнийг энэхүү зохион байгуулж байгаа юм а. Энэхүү тэмцээнд 9 дүүргийн 25 сургуулиас нийт 9-өөс 10 насны 200 гаруй хүүхэд оролцож, амны үндийн эрүүл мэндийн талаарх мэдлэгээ сорж, шүд угаах аргачлалаар өрсөлдсөн юм а. Надад бол энэ амар гоё. Анх удаа орж байгаа болохоор гоё санаж байна л да. Гэтэ өмнөх хүмүүс болохоор ороод баг ялаа шууд гараад ирсэн гэсэн. Тэгээд надад л одоо ингэ хүүхдүүд хандаж хэлье гэж бодвол одоо хамгийн гол нь шүдээс байгаа гэж хэлээ да. Маш өндөр ач холбогдолтой. За бид нар нүүр ам судлалын сургуульд хамтарсан судалгаа хийж үзсэн. Эрүүл мэндийн яамтай. Тэгэхэд хүүхдүүдийн мэдлэг, хандлага, дадал гурав дээр судалгаа хийсэн. Нөө шүд угаалтан дээр. Гэтэл амны үндийн эрүүл мэндийн боловсрол одоо шүд угаалтан дээр мэдлэг хандлага байгаа мөртлөө дадал ерөөсөө байдаггүй юм байлаа. Тийм учраас хүүхдийн шүдний өвчлөл олигтой сансан хэмжээнд бол буурч чадахгүй байгаа. Айхтар өсөөгүй. За 6-8-аас дээш насныханд бол буурсан үзүүлэлттэй байгаа. Жил болгон харьцангуй багаарч гисэн буураад байгаа. Бага насны хүүхдүүдэд бол өндөр хэвээр байгаа. Тэгэхээр энэ тэмцээний маань зорилго, үндсэн зорилго шүд угаахыг сурталчлах. Нэгдүгээр, хоёрдугаар үе дэнгийн багш нар бэлтгэх, гуравдугаар хамгийн гол нь энэ алдаад байгаа шүд угаалтын дадлыг хэвшүүлэх үндсэн зорилттой хийгдэж байгаа. Сүүлийн жилүүдэд хүүхэд ялангуяа 0-аас 12 насныхны дунд шүд амны өндийн өвчлөл ихссэн төдийгүй 2016 онд нийслэлийн төвийн 6 дүүргийн 3-аас 5 насны хүүхдийн дунд хийсэн судалгаагаар шүд цоорох өвчний дархалт 92% гарчээ. Шүд амны өндийн өвчлөлөөс урьдчилан сэргийлэх арга бол тогтмол шүд угаах болоод чихэрлэг бүтээгдэхүүн аль болох хэрэглэхгүй байх юм а. Мөн идэж ууж байгаа зүйлд нь анхаарал хяналт одоо тавьж явах хэрэгтэй. 7 хоногийн аль нэг одоо гаригийг сонгоод мэдээж ингээд хүүхдэд дундаа чихэр ор тас өгөхгүй бол бас байж чадахгүй. Тийм болохоор 7 хоногийн одоо юу гэдэг бям гариг ч юм уу нэм гаригийг нэг өдрөөс сонгож аваад ерөөсө хангалттай одоо тэр идэж уух гадаага тэр хоол ундын нөгөөд тэгээд шүдийн хамгийн гол нь зөв угааж өгвөл өгөх шаардлагатай тийм. Сүүлийн 20 гаруй жил чихэрлэг өтгөрүүлсэн хийжүүлсэн ундааны хэрэглээ 2-оос 3 дахин ихсэж, харин сүү цагаан эдний хэрэглээ 40 гаруй хувиар буурсан байдаг юм а. Үргэлжлүүлэн зарим нэгэн мэдээллийг багцаар хүргэе.
Байгалийн түүхийн музейн барилгыг 24 цагийн турш буулган дуусгах шатанда ороод байна. Иргэд төрийн бус байгууллагууд нийслэлийн соёлын хосгүй өв гэж үзэн барилгыг буулгахыг эсэргүүцэн музейг өмнө суулт зарласан юм. Гэвч олон жилийн турш хаалттай байсан барилгыг нураах шийдвэр гаргасан юм. Байгалийн түүхийн музейг анхлан 1924 онд үндэсний музей нэрээр байгуулж 1930 онд одоогийн байршилдаа нүүж ирсэн байна. Тус музей 1940-с 41 онд орон нутгийн судлах музей, 1956-аас 91 онд улсын төв музей хэмээх нэртэй байсан байна. 1953 онд баригдсан энэ барилгын ашиглалтын хугацаа 2013 онд дуусаж ашиглахад аюултай болсон тул үйл ажиллагаагаа зогсоосон. Энд Монгол орны газар зүй, геолог, ашиг малтмал, ургамал амтны аймаг, палеонтологийн улбар, хүн судлалтай холбоотой 6000 орчим үзмбийг хадгалж олон нийтэд төлөөлж байсан юм. Зантевэр хөгжлийн яамны газрын дарга асан махболд холбогдох хэргийн урьдчилсан хэлэлцүүлгийн шүүх өнөөдөр 11 цагт товлогдсон байсан ч дахин хойшлолоо. Шүүх хурал 12 дугаар сарын 13-ны 14 цаг хүртэл хойшлжээ. Ингэснээр түүнд холбогдох шүүх хурал 8 дахь удаага хойшлогдож байна. Энэ удаагийн шүүх хурал хохирогч талаас талигачийн гэр бүлийн хүн болох өнөр цэцэг өөрийн биеэр оролцох хүсэл гаргасныг хүлээн авсан учраас инхүү хойшлуулжээ. Хэргийг иргэн сануулхад Зантевэр хөгжлийн яамны төрийн захиргааны удирдлагын газрын дарга асан махболд нь тус яамны хяналт шинжилгээ, үнэлгээ, дотоод аудитын газрын дарга Гомсөрөнгийн амьд хүрсэн бөгөөд прокуророос түүнд ялын дээд хэмжээг төлөвлөсөн байдаг юм. Төв аймгийн Заамар сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг Эко Алтан Заамар компани ажлын талбайд осол гарч ахин нэг ажилтан амиа алдлаа. Тодорхойлбол өнөөдөр 13 цагийн орчимд экскаватор угсрахаар кранаар өргөх явцад троос тасарч тус компанийн ажилтан 26 настай залуугийн дээр унсан байна. Улмаар 26 настай залуу газар дээр амиа алдсан харамсалтай осол гарчээ. Энэ удаагийн осол Булган аймгийн Бүрэг хаангай сумд гарсан байна. 2019 оны 2 дугаар сарын 28-нд Уурхаан карьерийн хан хэсгээс их хэмжээний шороо нурж 6 хүм техник тоног төхөөрөмжөнд дарагдсан том осол гарч байсан юм. Дараагийн мэдээ. Эрчим хүчний хэмнэлтийг зорж ажилладаг Мегахед Solution компани хэрэглэгчдэд шинэ бүтээгдэхүүнээ танилцуулж байна. Өвлийн ихэнх сар гарсан эдгээр өдрүүдэд гэр болон албан газруудад эрэлттэй байдаг бүтээгдэхүүн бол эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан халаага ургадаг. Мегахед компанийн тухайд чанар болоод эдийн засгийн хэмнэлтийг хэрэглэгчдэд санал болгодог. Энэ жилийн тренд болсон удирдлагатай халаага ураг айл орхид болон албан газрууд санал болгож байна. Ухаалаг цахилгааны температур мэдэрдэг энэхүү халаага уран илүү тав тухтай байх боломжийг олгох юм. Нийт 9 төрлийн бүтээгдэхүүний маш олон загвараас сонголт хийх боломжтой. Энэ жилийн хувьд болоо манайх шинээр цахилгаан тэн дээр дижитал инвертер гэдэг цахилгааныг өөрөө хүчтэй тохируулад ажилдаг цахилгааны зарцуулалт нөхшөө багассан ийм шин төрлийн бүтээгдэхүүн оруулж ирсэн баг. Энэ маань бас гэрийн Wi-Fi-тай холбогдоод ухаалаг утсан дээрээс дэлхийн аль ч үнцэг булангаас удирдах юм боломж нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа. Ийм халаагаар. Өвлийн ихэнх сар гарсан эдгээр өдрүүдэд гэр болон албан газруудад эрэлттэй байдаг бүтээгдэхүүн бол эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан халаага ургадаг. Мегахед компанийн тухайд чанар болоод эдийн засгийн хэмнэлтийг хэрэглэгчдэд санал болгодог. Энэ жилийн тренд болсон удирдлагатай халаага урыг айл орхид болон албан газруудад санал болгож байна. Ухаалаг тасалгааны температур мэдэрдэг энэхүү халаага ур нь илүү тав тухтай байх боломжийг олгодог. Нийт 9 төрлийн бүтээгдэхүүн маш олон загвараас сонгох боломжтой юм.